Энийг одоо яг ардмын одоо адмын өгч байгаа нь яг утаагүй л гэж байгаа. Гэхдээ баг зэрэг утаа гарна. Бас ялгаа байхгүй адилхан. Экүүтрээд ирэхээр энэ күнди дотор одоо салхихгүй юм чинь утаа гарлаг байхад. А нэгэд хоёр тгээд өгвөл ард түмэндээ түгэж байгаа нэг айлд орсоо дөрвөн шуудаа гурван шуудаа гэдэг. Яагаад дараа авдаг үед журмаар нөгж болдгоо. Яагаад 10 20-оор нөгсч болдгоо. Тийм л хангалттай байд юм болов. Нэгэд хоёр тгээд өгвөл илч байхгүй. Нэг шуудааг төллөө нэг шуудаа үнсэл гарна. Ягаад ч утсан ч гэсэн та нар өөрөөсөө хажууд нь тэр одоо яриад байгаа тэр усууд нь хамаагүй зогсож байгаа шатаагаад нэг шуудааг түлхэд хідэн цаг барьд юм байна. Тэгээд буцаагаад яг хідэн шуудаа үнс гард юм байна. Тэгээд одоо сард яг үдөрт одоо хоёр шуудааг түллээ хоёр шуудаа үнс аавна. Сард нөгөө айлч яг баг нуруус налахын үрс түлээд хоёр яг нэг фошиг юм уу нэг бол нэг 3 4 уут үнс авдаг байсан бол одоо энэ жил яг нэг айлаас 30 40 шуудаа одоо юм буцаагаад үнс гаргана гэсэн үг. Тэр их хэн зөөх вэ? Хогны машин сардаа нэг ирж гээд гуйлга дуулгаж ийж. Тэр үүнд ачуулах уу? Нөгөөх нь талын ачга талын хайчин яваад гэж. Тэгээ яг гудамд гаргаад асгачихгүй дэр чинь. Хэцүү юм болно. Тэгэхээр оюун өвлийн хүүтэнд яг энэ ид хүүтэнд бол баг нуурын нүрс налахын нүрс гэсэн халаалтаа дийлч чаддгүй шүү дээ. Түлээд түлээд. Энэ бол одоогийн байдлаар яг ханам бишэнд одоо манай ханам бишэнд хийж байна. Би өглөө нэг шууданы яг талын хийсэн. Орой нэг талын хийгээл маргааш шүглэн ханам биш нь яг тэгээд тэр хит одоо яг уу төслийн биш халдсан байгаа юм л да. Тэгээд ханам биш нь көв хүүтэн бариад үз танаар. Дараад үз. Көв хүүтэн. Тэгсэн мөртлөө тэр төслийн биш нь ч бол тэр хүнд халдж байгаа. Ханам биш ингэ халдаад ийлхгүй шүү дээ. Тэгэд нэг хөвөн баг нуурын нүрс хийцэн байхад яг уу ханам биш халдчихна. Дараачих нь хийчихэд яг уу сууж байхгүй. 88 та 99 та башинг бол хоёр хөвөн баг нуурын нүрсээр янзын халаадаг байсан. Одоо энэ үгүй шууд нэг шуудагаар халахгүй шүү дээ ханам биш нь. Үлээсгэчихвэн. Одоо штэ. Хандуу шөндөө хит онж байгаа. Хасаг нэг хүрхгүй онж байгаа юм даа. Тэгэд дийлэхгүй байна. Тэгэхээр энийг одоо өөрөөсөө одоо туршаад одоо айл дээр ирээд ханам бишэнтэй 3 удахтай 4 удахтай айл дээр ирээд өөрөөсөө үзээ за халахгүй юу халахгүй байна. Яг яах вэ? Тэгвэл одоо тэр халах байгаа уусуудад нь хамаагүй бишэн бариад өгөл дээ. Ингиж халдаг энэ гоё бишэн одоо танах энэ дээр өөрөөсөө бариад өгч. Тэгвэл хамаагүй. Тэгэд нэгэд хоёр дэх тэгвэл ер нь л энийг бол айл нэг айл дээрөөсөө тэр хангалттайгаар нь дөгмөр. Тэр дээр одоо энд яаж яаж өгч байгаа нь энэ машин доош очсон. Нэг айл 3 өгнө. Хөл өгөхгүй. Тэгээ уул нэг 7 8-ыг 10-ыг авчихмаар байна гэд зогсоод байгаа шүү дээ. Тэгэх хүүхдтэй айлууч байж байгаа. Настай хүмүүс ч байж байгаа шүү дээ. Тэгэж тийм тэгэж арай болмолгүй л байна ярэ. Тэгэхээр энэ одоо энэ үнд ингээл та нар ингээл хүр одоо. Тэр ингээл патаар тэр яа. Баг нуурын нүрс тэр шуудалцсан нүрс ингээд тэмрээ явахд ийм тортог гарахгүй. Барихад ингээ баг шиг тогтдог гарна. Тэгэхээр одоо энэ яг уу зүгээр ингээ бурх гэж байна. Энэ нарийн тоосон зэрэг шуурхад яг уу хүний амьсгал бүр орно. Үүн аншууд энэ чинь 3750 гэж байна. Баг нуурын нүрс 3000-аар зарагддаг байсан. 2900, 2800, 2500-аар мөндөг байсан. 100 муугар наах удаа. Тэгэхэд энийг 3700 гэж байна. Энийг ягаад 3000 болгочтгүй. Ягаад 2500 болгочтгүй. Тэгвэл аим хүмүүс 2500 юм чинь 4-4-ээр нь аваад түлээд ээж болно шүү дээ. 3750 гэдэг чинь одоо энэ ажилгүй усуд байж байгаа. Тэтгүрээр амьдэрч байгаа. Яах вэ? Нэг хүн нэг 150 мянгаар нэг 40-ыг авлаа. Нөгөөх нь дуусчихна. 140 мянгаар чинь хэдийг авах вэ? 2500-аар бодоод үзлээ та нар. Газар дээр нь ирээд. Тэгэхээр энэ арай л чанга байна нэрэ. Тэгээ энэ чинь зөв хугацаа нүрс шүү дээ. Илчгүй болсон. Ямар ч илчгүй байхгүй. Гэхдээ одоо хэрэглээд 11 сар дийлдэхгүй бол ард хүмүүс босно шүү дээ. Ястаа өмнөөс нь ястаа хамаагүй тэр бослог хийдэг ч байсан хамаагүй хүн болго юугаа төлнө шүү дээ. Одоо ингээд энэ зайдуу одоо тэр хойш шарга морт санзаа одоо энд байгаа үлдчихэж байгаа хүмүүс яах юм? Төслийн нүс нь хүрчихгүй бол тэгээд нөгөө модносоо нөгөө ойр авийнхаа шатаадаг болгоно шатна шүү дээ. Тэр утаа чи яах вэ? Нааш ороод ирнэ. Тэгэл бүтэн болчихно гэсэн үг. Энэ цагаа утаа ханам бишийн халахгүй юм чинь олвол яг эд хүүтнэр бол тэр пишин кичнээн гой халсан байсан ч ханам бишийн дотор явж байгаа тэр бүтүмжилсэн агаар бол зарим аль дэлбэр шүү дээ. Яг их хэмжээгээр хийх юм бол нэг зуурын мөнгө олох арга юм уу? Эсвэл одоо яамар чин цайз майзаар бол одоо тэр хуучин төлөө зарж асан усуд бол хилжил үлээ. Бид нар бол мөнгө байршуулахгүй. Арж гин. Угаасаа арж анаач 10 сарын эсвэл 11 сар гээд бид нар баган дур налахын үрсө оруулж зарнаа. Маш энэ зүгээр одоо энэ захарах усуудад одоо ол хүчээр тавиад буулгаад байгаа болохос. Яг одоогийн байдлаар эртэд бол энд чинь нэг юм 4-5 шуудатай яриад дууссан шүү дээ. Яг хүмүүс нүүрс аваагаа шүн өдөргүй нүүгээр ярьсан. Тэгэд тийм хүртэлгүй байх юм бол яах юм? Эрийн гэсэн чинь 100 гарна, 50 гарна, 200 гарна, тоонор нь өгөө явуулах гэсэн шүү дээ. Тэр усууч аваачаад
одоо мөнгө байгаа дээр хангамж авсан дээр үстэй. Энэ төвлөгийг үүднэр яах юм? Нэг хоёр шуудаа, гурван шуудаа нүрс аваачихад зааваж одоо энэ дүлээ дууслаа. Дахиад маргаа шүглэ гурван шуудаа нүрс авахгүй бас тэний явж явах юм. Нэг хүмүүс амбараас аваад хүлчих нь үстэй, тийм ээ? Мод оч нөөцөлдөг. Аа, дээр нүрсэд нөөлтүүлээсэн шүү дээ.